байх юм. Та Монгол Ардын хувьсгалт намын гинсэг хэвээр юм биш үү? Гинсэг хүдэж одоо аль нэг намын их хурлаар тэмдэг үзтээ. Их хурлаар сонгоч, их хурлаар чөлөөлдөг үзтээ. Ер нь бол баг чуулган гэж бий л дээ. Одоо Монгол Ардын хувьсгалт намын баг чуулганаар бол ерөнхий нарийн бичгийн дарга асуудлыг авч хэлцэх ёстой. Тэгээд бол тэр үед л одоо аль бисаар бол чөлөөлөх тухай асуудлыг шийдэх баг. Гэхдээ надаар ч бас гаруун үсэг зурвалцсан ийм юм бол бас биш үү. Гэн одоо хүртэл бид нар бол шийдлэг дамбыгаа бол тий аль хэдийн шалтгаан байлгаж ерөнхий нарийн бичгийн дарга нь хэвээр нь байлгаж байгаа. Тий ямар нэгэн байдлаар бид нар бол шир гүйцэтгэх төвчөнийхөө хурлыг хийгээч юм уу ордлон гүйцэтгэгчийн томилоод ингээ явах бол бүрэн бололцоо байсан. Гэтэ бид нар бол хууль шүүхийн асуудал дуусах тий тий тэр тэр үгийн буруутай асуудал хийгээг хүн гараа тэрчлэн хүлээе. Бид нар хүлээж чадсан шүү дээ гэл ингээл байж байгаа. Тэгэл өөрөө өргөдлөгсөн өөрөө зурсан тэгэл тэрэндээ нэх гомдоод л тий нам намаг ингээл яатсан гэл ингээд иймэрхүү юм бол ярих л тийм л юм байна.